Уурин хаврын налгар өдрүүд нүүдлэн айлсвэ. Нүүдэлчин компани эрхэм малчин зонголон та бүхэндээ зориулж зураг төлдөөгч, аккумулятор, нарны толь зэрэг ахуйн хэрэглээний бүх бараа бүтээгдэхүүнээ аваад Хэнтий Дорнод аймгийн зүг хүлгийн жолоо заллаа. 4-р сарын 29-нд Хэнтий аймгийн Цэнхэр Мандал, 4-р сарын 30-нд Жаргалтхан, 5-р сарын 1 2-нд Өмнөдэлгэр, 3 4-нд Баян-Гадарга, 5 6-нд Дадал, 7 8-нд Норовлон, 9-нд Батноров, 10 11-нд Дорнод аймгийн Хүлэмбүр, 12 13-нд Цагаан, 14-нд Баян-Уул, 15 16-нд Дашбалбар, 17 18-нд Гурван загал, 19 20-нд Сэргэлэн, 5 дугаар сарын 21-нд Сүхбаатар аймгийн Түмэн цог сумуудад тус тус нүүдлэн очино. Худалдан авалт бүр гарын бэлэг таныг хүлээж байна. Та хаан болон Төрийн банкны лизингээр худалдан авах боломжтой. Лавлах утас 86 11 66 46 91 17 66 46 86 89 81 81 утсаар лавлаарай. Өрен хаврын нүүдэл АСВ. Нүүдэлчин компани.